Тэг цугларсанд баярлаа гэж хэлсэн хэлээд. Тэг өчигдөр иргэн дөрд зодтой холбоотой үйл явдлуулсан. А энэ дээр ардчилсан нь бол аль бийсэн мэдэгдэл бол гаргаж байгаа. Энэ Монгол Ардын намын дарга, нийслэлийн Монгол Ардын намын дарга гэх мэт одоо Монгол Ардын намын удирдлагууд Монголын төрийг 60 тэрбум төгрөгөөр худалдсан, сонгуулийн хар машиныг хакерцсан талаар бичлэгийг олон дэл болгосон иргэн дөрд зодвыг одоо нэг жилийн хугацаанд хууль усаар мөрдөн мөшгөж амнаас гэр бүлийн аюулгүй байдалд нь удаа дараа занл хийлж үйлдэлийг Монгол улсын үндсэн хуулиар баталгаажсан иргэний эрх рүү халдчих үйлдэлгэж ардчилсан нам дүгнж байгаа. Эрх баригчдын энэхүү үйлдэл ард иргэдийн сонголтоо хийх гэж байна. Энэ сонгуулийн хариуцлагатай үед улам мэрэгцээрээ алдаж иргэн дөрд зодвыг илтгэл хууль усаар баривчлан хилэнгдүүлэхээр улаарч байгаа явдал нь 1990 онд бидний хийсэн ардчилсан хувьсгалын үндсүүл рүү хийж дайрлт гэж дүгнэхэд хүрглээ. Монгол Ардын намын удирдлагууд тэдний гар хөл болсон хууль хүчний байгууллагуудыг ардчлалын үндсүүлийг уландаа гүшгэсэн энэхүү хууль эсвэл ажиллагаагаа нэн даруй зогсоохыг ардчлалын намын зүгээс хариуцлагатайгаар шаардж байна. Иргэн дөрд зодвыг ардчлалын нам өнөөдрөөс эхлэн улс төрийн хамгаалалтанд авч байгаа мэдгэдэхийн хамт түүний болон гэр бүлийн аюулгүй байдалд гарсан ямарваа үйлдлийн хариуцлагыг эрх баригч Монгол Ардын нам болон тэдний гар хөл болсон хууль хүчний байгууллага хариуцах болно гэдэг мэдгэдлийг ардчлалын намаас гаргаж байна. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаарт өчигдөр бас цагдаагийн ерөнхий газраас энэ үйл явдалтай холбогдуулж тайлбар хийсэн. Иргэн дөрд зодвыг хамгаалалтанд авч байна гэсэн мэдээлэл хийсэн байгаа. Үнэхээр одоо тухайн хүнд аюул занл хийлэл учирч байгаа нь бодиттой байгаа бол одоо тухайн занл хийлж байгаа Ганбаатар гэх мэт А Ганбаатар гэж одоо сундын зөвлөх гэх мэт хүмүүсийг бол нэн даруй тасан сэргийлэх арга хэмжээ авч тусгаарлах ёстой гэсэн байр суурь байгаа. Тэгэхээр аль ч улсад одоо занл хийлж байгаа этгээдэг зүгээр явуулаа занл хийлэл дүрч байгаа хүмүүсийг одоо барьдаг тийм шиг бол байхгүй гэдгийг тодруулах гэсэн юм аа. Ер нь бол 60 тэрбумтай холбоотой асуудлаар бол ардсан нам өөрийн байр суурийг илэрхийлж байгаа. За энэ тэгээд энэ дээр бид одоо Нямбаатар гишүүний хуулийн байгууллагад 60 тэрбумын асуудлаар эвлүүлэг гэж шийдвэр гаргажээ. Бид энэ бид энэ дахин нэгтэл шалгуулж цэг тавья гэсэн одоо фэйсбүүктэрээ за ингэж уриалга гаргасан байгаа. Бид энийг бүлээн авч энэ уриалга дээр манай ардсан намаас хуулийн нэлтийн байгууллагад дахин 60 тэрбумын асуудал дээр юм одоо цэг тавья гэдэг байдлаасаа хуулмал дахин шалгуулах хүсэлтэй болж байна. За энэ дээр бид нар ямар үндслээр гэж байгаа юм хэрэг 2016 оны 22-ны өдөр шүүх шинжилгээний үрэлэнд ирүүлсэн одоо CD бичлэг байгаа. Object 1 гэсэн CD бичлэг. За энэ бичлэг дээр гарсан дүгнэлт бол эвлүүлэг буюу монтаж хийгдээгүй байна. Энэ бол одоо хууль зөрчсөн гэдгийг тогтоож байна гэдэг энэ дээр ирэв үлсэн байдгийг. Энэний дараа 2016 оны 7 сарын 18-ны өдөр эвлүүлэг хийгдсэн байна гэдэг дахиад нэг дүгнэлт гарч ирсэн. Тэгэхээр энэ дээр болохоор Object 1 гэдэг одоо дүгнэлт маань 2016 оны 6 сард гарсан байна. Object 2 гэдэг CD дахиад гарч ирсэн. Жишээ нь одоо жишээ авах юм бол би хүнд гэмтэлтэй байлаа гэж бодоход миний авсан гэмтэлтэр үйлсэн хэрэг дээр надаас давтан шинжилгээ авахгүйгээр Object 2 гэдэг CD-гээр шинжилгээ хийгээд одоо тусдаа өөр хин нэг иргэнээр шинжилгээ хийгээд энэ хүн гэмтээгүй байна гэсэн дүгнэлт гаргаад тэр хэрэгээр нь тэр одоо дүгнэлтээр нь энэ хэргийг хэрэгсгүй болгосон байдаг юм. Тэгэхээр 2016 оны 6 сарын 22-ны өдөр хийгдсэн энд эвлүүлэг буюу монтаж хийгдээгүй байна гэсэн дүгнэлт маань өөрөө одоо бүртэл хүчин төгөлдөр энд ямар нэгэн нцаалт хийгдээгүй прокурорын тайлбар хийгдээгүй ингээд А, Б гэсэн 2 CD 2 объект дээр хоёулаа ижил анхаачтны дүгнэлттэй байхад яагаад заавал Б-г сонгосон юм бэ гэдэг асуудал гарч ирж байна. Тэгэхээр бид нар энийг прокурорын байгууллагт дахин хянулах энергийг дахин зэргээх талаар өнөөдрөөс өргөдлөвж байгаа. За үүнтэй зэрэгцээгээр 7 сарын 17-ны өдөр уг гэмт уг эрүүгийн гэмт хэргийг хэрэгсгүй болох санал үлдсэн байт юм байна. Гэтэл 7 сарын 18-ны өдөр эсрэг талаас ирсэн шинжилгээний дүгнэлт нь 18-ны өдөр гарсан байдаг. Шинжилгээний дүгнэлт гараагүй байхад яагаад 17-ны өдөр хэрэгсгүй болох сандыг үлдвэ гэдэг асуудал байна. За энэс давхар процессын алдаа байж магадгүй ч үзэж байна. За энэс гадна 3 минутын бичлэг дээр хууль хяналтын байгууллагаас дүгнэлт гараад энэ нь өөрөө эвлүүлэг байна гэж дүгнэлт гараад хэрэгсгүй болгоцсон байхад яагаад энүүгээр улс төрийн шоу хийгээд байгаа юм бэ гэдэг одоо тайлбар мэдээлэл Монгол Ардын намынхан байна гэж байгаа.
А тэгэхээр энэ 3 минутын асуудал бол тусдаа асуудал юм аа. Энэ 60 тэрбум асуудал тусдаа. А өчигдөр манай Ардсан намын хурлын бүлгээс ажлын хэсэг гарсан байгаа. Тагнуул болон авилта тэмцэх газар цаг дээр газарсан ажлын хэсэгт 90 минутын бичлэгийг давтан биш анх удаага шүүхийн шинжилгээний хүрээлэнд өгье. Яагаад 90 минутын бичлэгийг шинжилгээний хүрээлэнд өгөхгүй удаашруулж байгаа те бид нар бас гайхаж байна. Тэгэхээр Монгол Ардын намаас цэг тавь гэдэг энэ саналыг бид хүлээн аваад Ардын намыг уриалаад 90 минутын бичлэг дээр ард түмнийг талцуулаад байгаа ард түмнийг хоёр хуваагдуулаад байгаа энэ дээр хамтраад 90 минутын бичлэг дээр дүгнэлт хийлгэе. Энийг мөн олон улсын шинжилгээний байгууллагад хандъя гэсэн мэдээлэл хүргэж байна.